Buddhaya, Namo Dharmaya, Namo Sanghaya, Namo Gurube, Namo Buddhaya, Namo Dharmaya, Namo Sanghaya, Namo Gurube, Namo Buddhaya, Namo Dharmaya, Namo Sanghaya. Amalama Sanje Chodon Soji Chonam Da Nyanche Bardo Dani Jep Soche Tage Jaso Jebe Tonam Je Dola Panche Sanje Dobar Sho Sanje Chodon Soji Chonam Da Nyanche Bardo Dani Jep Soche Tage Jaso Jebe Tonam Je Dola Panche Sanje Dobar Sho Sanje Chodon Soji Chonam Da Nyanche Bardo Dani Jep Soche Tage Jaso Jebe Tonam Je Dola Panche Sanje Dobar Sho Kaha Duchi Shikche Redo She Shenje Medo Duchi Wanchen Bo Serje Lobo Dawara Jepi Go Shikche Jabon Dela Jansa Lo Dadi Ata O Mani Mani Maha Mani Shikche Muna Yesu Tadi Ata Om Mani Mani Maha Mani Shakya Munaya Suhan Tadi Ata Om Mani Mani Maha Mani Shakya Munaya Suhan Tantra Yasin Dutlukhuyi Kıbdın İşi Lantini Altsin Surgat Namek Hürgüçlük Yav микрофон давхар найлт явж байгаа юу? Ти оо. Яа над түр ховрын өөрчлөлт ясны тухай. А цаашаа үргэлжлүүлэх юм байна. За ерөнхийдөө тантрын ясны анхааран авлага бүхэн ховшин өөрчлөлт ясны тулгуурладаг гэж болно. Орчин цагийн шинжлэх ухааны батснаар атомыг бүрдүүлж хамгийн жижиг хэсгүүдээс эхлээд хамгийн том гариг ертөнц хүртэл хязгааргүй төрөл бүрийн юм сүлжээ бүхий бит ертөнц нь нэг энергийн төрлөөс нөгөө энерги хэлбэрт тасралтгүйгээр ховсон өөрчлөгдөж байдаг. Бидний бие болоод сэтгэлч гэсэн айдлхан энерги ирч хүч бөгөөд бидний бие өвчтэй эсвэл эрүүл сэтгэл санаа тогтвортой эсвэл үгүй байгаа нь бидний бие болоод сэтгэлийн ирч хүч өөр хоорондоо эв зохицолтой эсхээс шалтгаалдаг. Тантрыг зөв зохистой анхааран авснаар эгэл бид танин барьж чаддаггүй нарийн хувтаа ч гэсэн машин төлчрхийг эрч хүч тэргүүтээ эрчим хүчийг тэдгээр бүхнийг хамгаас үлэмж дээдийн ховсол өөрчлөлтөнд хүрэхэд ашигладаг. Энэ нь шалхгүй бидэ хүлэгдсэн баригдсан нэг л явцуу төрөлдөж эндүүлсэн бодлоос цаглашгүй нэг үсэл билэг билгүн бүхий ихэд боловсрсон бүрэн мэдлэлтэй төрөлхтөн болох бидний хувирал юм аа. Энэхүү гайхамшигтай хувирал өөрчлөлтөнд хэрхэн хүрэх вэ гэвэл энэхүү бүрэн төгс өөрчлөлтийг хийх их үүсвэрийг хаанаас хийх вэ? Үүнийг холоос хаа нэгтээгээс хаах шаардлага байхгүй. Тэрхүү хүчийг атомын цөмөөс гаргаж авах чиргүй. Окторгон уудамд хөлөг илгээгээд харь холын од гарагаас ирэх шаардлага байхгүй. Харин энэхүү тантрын ясны гүн гүнзгий хувирал овсөл чаддахтай хүч нь бидний өөрсдийн хүсэл шунлын эрч хүч юм аа. За, хоёрдугаарт нь хүсэл шунал ба амар амгалангийн тухай. Хүсэл хэсэл болон өөрийн эрхшээл гэж юу вэ гэж. Бидний энэ орон ертөнц бол хүслийн орон. Ялангуяа бидний энэ ашиж байгаа Замбуу ТВ энэ орныг хүслийн орон гэж нэрлэдэг. Бид өглөө босцсон цагаасаа орой унтах хүртлээ тэрч бүхэл зүуд нойрондоо ч гэсэн хүсэл шуналт хөдлөгцөөр байдаг. Сэрэл болон мэдрэхүй болгоно маань өөр өөрийн тухайсан эд шөгөшиг өгөөшийн хоноосоо өдөрхөж түүний араас хойцолдог. Нүд таатай, сонирхолтой, өнг дүрсэн шундаг,
чих тааламжтай дуу авиг хүсэмжилдэг. Хамар сайхан үнэрийн хоноос байнга тэмүүлж, таагүй эвгүй үнэрээс жигсэн зайлдаг. Бидний хэл бол гайхалтай сайхан шин амтыг эрэлхийл хийгээд, хүрлцгийн сэрэл мэдрэхүй маань үүнд эсвэл түүнд хүрэх гэж үргэлжид тачаадаг. Ийхүү сэрэл болон мэдрэхүй гэдэгч бүхэн шунах, дадал, ихэд гүн гүнзгий суусан байдаг тул хэрвээ бидний дүрс, дуу, авиа, үнэр тэргүтнээс хэсэг хугацаагаар ангид байж чадах юм бол тэдгэрийг элдвэл төсөөлж эхэлдэг юм аа. Бидний шунал хүсэл зөвхөн нэгийг хараад, сонсоод, үнэрлээд, амтлаад, хөрөлцөж байгаа зүйлсээр үл хязгаарлагдана. Хэл элдв амтаар үнсэн цанхын адил сэтгэл элдв бол санааны хоноос хөдөлсөөр байдаг. Тэр нь юу вэ гэвэл мэдлэг, нэр алдар, баталгаа, сэтгэл хангалуун байх зэрэг хийсэр зүйлсийг ч гарт баригдаж, нүдэнд үзэгдэх юмс мэтэр хойноос нь ихэд хүч гаргаад тэмүүлдэг. Шунал хүсэл гэдэг нь маш их түгээмэл бөгөөд үнэн хэрэг дээрээ шунал хүслээр өдөөгдөөгийн ямар нэгэн үйлийг бид үйлддэг гэхэд эргэлзээтэй байдаг. За жишээлбэл худалдаа 8, биеийн тамир, спорт. Бүр тэрчлэн сэтгэл оюуны эрэл гих тэргүүтэн ер нь юу ч хийдэг байлаа гэсэн ямарваа шунал хүсэл биднийг амжилт гаргахад хөдөлдөг. Шунал хүсэл гэдэг бид бүгдийн амьдралын ихэд амин чухал зүйл тул хүсэл үгээр бол амьд үхтэл болох мэт ихэнх хүмүүс боддог шүү дээ. Бидний бүхэл хүс шунлын ард ганцхан жаргал буюу жаргах хүсэл байдаг. Хэдийгээр өөр өөрөөр тодорхойлж болох ч гэсэн хэн хүнгүй жаргахыг хүсдгээр мөн түүнчлэн зовж, бэрхшээг гонсойж, гутрахыг өшөөхөн төдийч үл хүсдгээр яг адилхан. Хэрэв анхааралтай ажиж үзэх юм бол үйл бүхэн маань эсвэл таашаал жаргалыг идэх эсвэл таагүй нийцгүйгээс зайлсхийн зугатах хүслээр л өдөөгдөж байдаг шүү дээ. Гэтэл энэхүү ганцхан амгалан жаргалангаас өөр бусад юу ч үл хүсэх атлаа амьдрал гаслан зовлон ганцрал цөхрөлөөр дүүрэн байдаг. Ихэд хичээнгүүдэн зүтгэсний шан харамж болох эд үлэг гэдэг маань эвдэж эвдрэн сүйдээд хаягдан гээгдээд хулгай далдагдаад за заримдаа зүгээр бидэнд аятай сайхан санагдхаа болчдөг. Хайрлаж ясан хань нөхөр маань тун чулдгүй хамгаас заналтай дайсан болж хувирах эсвэл нас нөхчин бидний уу гашууд унгадаг. Ихэд чун дурлж байсан ажил маань хүнд хэцүү ачаа үүрэг болоод түүнд хамаг цаг хүчээ зориулдаг шүү дээ. Бидний нэр төр цэвтэй дороотох толгор зөөлөн арс маань үрчлээтэн гонихрах оюу хаан хүртэл самуурч оддог шүү дээ. Энэ мэтэр хүсэн хүдэж байсан жаргал сэнгэл гараас мултраад алдуурн алга болт. Заримдаа жаргалтай байхыг хэдийхэр хүснэ төдийхөө зовж бэрхшээдэг. Энэ бүхнээс харах юм бол амьдрал гэдэг эргүүцэн төлөг эргэлдэх адил утга учиргүй ба. Жаргал төрөх гэсэн хичээл зүтгэлд мөдлөгдөн тоорч эргэлцээр эцтэй гонсойж цөхөрт туйлдаг. Олон тооны гүн ухаантнууд, шашин номын багш нар энэхүү өнөд ужиг үргэлжлэх зовлонгийн эргүүлэхийг тайлбарлан өгөөд түүнээс хэрхэн ангижрах эсвэл ядаж хэрхэн түүнийг тесэж тэсвэрлэх тухайд сургаалыг дандаа альддаг шүүд. Шавчамууны бурхан багш энэхүү ахин дахин зовж гаслан үл ханахыг сансар буюу эргэлдэн оршихуй гэсэн утгатай самсара хэмээх самгар дүгээр нэрийдсэн түүнээс хэрхэн гитлэг талаар олон аргыг сургасан. За самсара буюу тэр дүмбэр горва хорвын цанд гэснээрт дүмбэр горва хорвын цанд тэр бүрэнхий дугарал бөгөөд үргэлж эргэлддэг нь хорвоо ертөнцийн мөн чанар юм аа гэсэн. Тэгэхээр тэр эргэлдэнэ гэдэг цаа санаа нь юу вэ гэхээр жаргал зовлон үргэлж эргэлдэхийг л хэлээд байна. За самгардаар бол энэ самсара гэж нэрлэгдсэн. Санскрит үгээр бол самсара. За бурхан багш сургаалуудаа бидний хамаг зовлон бэрхшээл гомдол цөхрлийн уг их нь мухгаар бүтээгдсэн шунал хүсэл өөрөө юм аа хэмээн олонтаа альцсан байдаг шүү дээ. Энэхүү бүх шунал тачаалыг өөрийн сэтгэл зүрхнээс мөн уг язороор нь тасалснаар
Танилхуу буюу Нирваны хотод төрн. Нирвана. Бидний нүд чих хамар тэргүүт нь шунал хүслийн үүд чухам мөн тул. Энэхүү гасан зовлонгийн тойргоос гитлээ. Танилхуйн хотод хүрэхийг зоригдсон буй бол бие махбодын таван сэрэл мэдрэх үед үл итгэмжлэхийн зүйтэй. Эдгээр нь сэтгэлийг ерөөс харуул бусаар хөтлөн жолоодох тул ихэд болгоомжтой байх нь чухал. За яг энэ дээр гарч ирэх мөчөө өгч мөн айдах та. Ер нь бидний гадаад бий бол таван махбодоос бүтдэг. Энэ юу вэ гэхээр гал, шороо, ус, хий, огторг байна. А бидний дотоод бий юу нас гэдэг вэ гэхээр таван мэдрэхүй гэж бүтдэг. Сүг, царва, дүши, дүчит, намбар, шиваа. За дүрсний мэдрэхүй. Амсур буюу сэрэхүй мэдрэхүй. Хурам мэдлийн мэдрэхүй. Дараа нь хурам үйлдэх юм мэдрэхүй. Дараа нь тийм мэдлийн мэдрэхүй. Ингээд тав мэдрэхүй. Харин нууцтай бол юу орчдөг вэ гэхээр сэтгэлийн үг язгуур хоосон чанартай орчно гэж альцсан. За энэ дээр сайн бодох юм бол цаашлаад эдгээр нь сэтгэлийг эрүүл саруул бусаар хөтлөн жолоодох тул ихэд болгоомжтой байх хэрэгтэй гэж. За тэр юу эрүүл саруул биш болгох вэ гэхээр бидний таван энэ мэдрэмж сэтгэл таван мэдрэхүй сэтгэл байна. Тиймээс тонилхон хутагт хүрэх мөрийг бүтээж буй хэн хүн өөрийн үүлийг сайтар ажиж хямж байх хэрэгтэй. Тухайн бүтээлчин нь өөрийн сэрэл мэдрэхийн үүд бүхнээ маш их сахиад орохыг хүсэж байгаа бүхнийг сэжиглэнэ. Жишээлхэд хуваа сайхан дүр бүхий эр ихсвгөөс эмхтэй тэргүтэн хүсэж шунлыг батраах дүрс үзэгт мэгцэн түүнд автах бий хэмээн бүтээлчин хүн сэрэмжийг байнгын төрүүлэх хэрэгтэй. За тэгэхэд бүтээлчин хүний хувьд юу бодох вэ гэхээр эрэгтэй төрөлхийн хүн бүхний 60-аас бахан эмэгтэй төрөлхийн хүн бүхний дарих бахан гэж хааж ингэж бичлэх хэрэгтэй гэж гарч ирэх мөч өгсөн айлтсан байдаг. За энэ айлт суралцж буй үйстэй шунал хүслийн орны хүслийг бууруулах талыг нь анзаран харж сууснаар түүний хойноос сохроор даган хөөцөлдөг. Улмаар гаслан зовлон гомдол цөхрөлийн эрхэн давтан шаналлах зуршлыг дарж болдог. Жишээл үйлсгэлэнтэй сайхан нэгэн тачаах сэтгэлийг түүний биеийн ариун бусыг санах тэргүүднээр дарж болно. За жишээл энэ дээр бол одоо судрын ясны шунлыг буцаа харах, тарины ясны шунлыг буцаа харах гэж хоёр байдаг. За жишээл энэ дээр өрхөндөө аян ирмөч өгч манай айчсан. За судрын ясанд хин нэгэн хүнд бид нэ тачаалаа гэж бодоход ухаа дүрэнд ч юм уу, ухаа биед ч юм уу, ухаа үнэрчий ч юм уу янз бүрийн тачаалаа гэж бодох. Жишээлбэл одоо хамгийн дур улаан бүсгүй ч юм уу, дур улаан мэрэгтэй байлаа гэж бодох. Тэндээ хамгийн ихдээ өөрийнх нь одоо хоёр нүдний завсар, жишээ судрын ясаар яаж сэтгэлийг буцаах вэ гэхээр ингэж буцааж болно гэж. Жишээл хоёр нүднийх нь завсар яг хөмсгнийх нь харалтаач гэх юм. Хоёр хөмсгний дунд нэг нь яр гарцлаа. За тэр яр нь ингээд өөрийг нь ихлээд үцгэлэн гоо бус болгоод тэгээд тэр нь цаашлаад маш их хөгжрүүтээ маш их идэ бэр цуураад тэгээд өөрийнх нь бие бол одоо үцгийн аргагүй маш их аюултай болж байна тийм ээ. Бас өвчнөдтэй ойртохын аргагүй юм болж байна. Ингиж бодож бичлэхээр шунлыг бас буцааж болдог арга. А тарины ёсонд бол өөр. Тарины ёсонд яаж бичлэх вэ гэхээр тэр хүмүүний шууд бурхан гээл хаа. За эмхтэй дүртэй хүн байх юм бол тэр шууд дарих бурхан. Эсвэл вачрийо пине тийм ээ. Эсвэл гайхамштай сайхан бурхан бодсод ба явж байна. Ингээд харсан юм бол ямар ч шунлах тачаах сэтгэл төрөхгүй. Гихмичлэнгээр ингэж шунлах тачаа сэтгэлийг хоёр аргаар ингэж үйл болдгоо гэж багш маань альчилсан. За үүнтэй адилхан жишээ нь үцгэлэнтэй сайхан нэгэн тачаах сэтгэлийг түүний биеийн ариун бусыг санах тэргүүднээр дарж болдог. За энэ дээр бол одоо бас хүний биеэс гардаг нус, шүс, цус, хэр гих мэтлэн одоо энэ хүн болгоно аялгаа авахгүй би өөрөө ч ялгаагүй. Ингээд хүнээс 36 төрлийн муу бодс муу бүхэн гардаг. За эдгээр бүгдийн санахаар аяндаа шунах тачаах юм байхгүй бол. Иймэрхүү үйлдэхийн зорилго нь юу юм бэ гэвэл шунал хүсэл давтсан сэтгэл санааг өмцүүлэхгүй. Ингээд улмаар амьдралын элдв дэнслэгийн донслохон давтлахгүйгээр тайван тогтун амар амгалан байх явдал юм. Энэ адилаар сэрэмжтэй хэмгэн хандах нь хүслийн эд хүчийг ашигладаг
Тантра ёсны номтой харьцуулахад номын доод мөрд тооцогддог. Гэхдээ энэ үн цэнгүй гэсэн үг биш юм. Харин ч бидний сэтгэл санааг өмцүүлдэг элдв зүйлсээс анхаарлаа хизээ татах бай гэдгийг мэднэ гэдэг ихэд чухал юм шүү. Тэгвэл төвчж зайлс хийх нь шунал хүслийг өдөгч аливаад автахгүй байх цор ганц арга зам гэж бодож байвал бидний номын анхааран авлагын газрын ахиц ихэд хязгаарлагдмал болно гэж. Зан дээр одоо юу гэсэн үг вэ гэхээр ямар нэг юм дандаа төвчээд түүнийг болохгүй болохгүй гэдэг нь бас үнэхээр ном болж чадахгүй болж чадахгүй. Харин түүнийг ховрох нь хамгийн чухал. Тийм учраас судлаач ёсонд хамгийн гол нь эхлээ төвчөлтгүй юм байна. А тарны ёсонд бол ховрох харах байдаг. Ингээд тантрын ёсонд ихэд ялгамжтай аргууд их бий. Жишээл тантрын ёсны ёсонд таашаал, цэнгэл, хүсэл тачаалыг ямар ч үнээр хамаагүй төвчих ёстой хэмээн үзхийн оронд шунал хүслээс гарах их эрчим хүчийг номын мөрд зайлшгүй хэрэгцээтэй их үүсвэр хэмээн ховрохж үздэг байдаг гэж. За энэ дээр жишээд одоо ноён хот данзаар авч байгаа нэг жишээ байдаг. Жишээл ноён хот данзаар авч байгаа олон шавнараа цуглуулад нэг хэсэг бол шавнар нь маш их харь их уудаг болоод тэгээ хотод багшийгаар дагаад маш их наар наадам цингэн их дуртай болсон байна. Тэгвэл ноён хотод ботгодоос тэр тухайн гошууны захиас асуусан. За энэ явдлыг та зөксөөх үү би зөксөөх үү яах вэ гэж асуусан. Тэгсэн ноён хотод за би зөксөөё. Ангил ноён хотод нэгэн өдөр олон шавнартаа бүгдэнд нь зар тараага. За одоо та нар хамгийн хэдэн тийм том торхтой юу торхыг бэлдээд хоосон торх бэлдгэж модон торх бэлдүүлээ. За тэгээд тэр дотор юу авчирсан гэхээр айдын энэ тэнд одоо маш их утцсан, гашилтсан, бяслаг ааруул. За тэгээд маш их утцсан, үнэр орчихсан, гашилтсан цүү. За тэгээд тараг марг баах юм. Тэгээд нохон баас. Тэгэл хүний хамгийн идэлтгүй үед хэрэгэлдэхгүй хамгийн муухай бохир зава юм. Бүгдийг нийлүүлээд тэгээ бүгдийнхээ надаа тэр тархнуудаа дүүр гэсэн байна. Тэгээ дүүрчээд нэг өдөр заа нэг сайхан том наар наадам цингэн хэм. За хутагтын гэсэн наар наадам болох чинь. Ингээ хутагт тэр тухайн үеийн хошууны ноёдуудыг зөвлөөд бас лам ховрог хүмүүсийг за өрийн холын шавнараас бүгдийг суулгалаа. За нэг наар наадам хэнэ. Тэгээ бүгдээрээ ингээ суулгаа. Тэгээ нөгөө нэг өмхий самхаа хаанхас аймаа муухай тэр хідэн тархтай атакан савтай шиг юм тий. Тэр нуудаас бүгднээс нь аяглаа тэгвэл өгүүлэтсэн ба хүмүүсийн бүгдэн ингэ найрын ширэндээ суулгач. Болно нь цайхан айрг арх аялах хэрэгтэй шүү тийм үү. Тэгсэн тэгэл хотод өөрийнхөө айганд тагшиндаа тэр нөгөө бохир завнууд бүгдийг хийц гэж. Тэгээ бүгдээнд нь барай. За одоо бүгдээрээ сага эцгээ ууцгаа. Тэг нөгөөд нь пүү паа гэдэг. Одоо хотод манд юу хийгээд хэнтэй л гэдэг. Бүгд яг ялчгүй багшны юм болохоор яач чадахгүй. Тэгээ хот ихтэй за одоо ингээ бүгдээ сайхан зовлцгоё гэдэг өөрөө ном уншсан байна. Ном уншаа. Одоо би аа ямлаарын бошино тийшээ чиваа би надад үгэд. Ингээд ямлаа гэж одоо тэнийг ажилтдаг. Аршаан болгож ажилтдаг номыг уншаад. Тэгээд уншаад үлээсэн чинь өөрийнх нь аяхтай нэрсэн. Мэлтэлсэн сайхан тийм. Нэрмэл арх болсон байна. Тэнгүүт за одоо та нар ламнар нам мэдхгүй ш та нар өөрснөө уншицгаа хэцгаа тийм мянга уншаа хичнээн уншаа нөгөө төл нь тэгж хувиргаж чаддгүй баян утгатайх ганцхан өөрийнх нь хувирч чад тэгсэн чинь баян утгах суул тэлж за та нар одоо ингээд энэ муха хортой бохир заваанч үсгийг хувиргаж ариун үзэгээр өөрийн сэтгэлийн ариун үзэгээр хувиргаж аршаан болгож хувиргаж чадахгүй энэ цагаас хойш ажиллах төвчсгээд тэгэд өөрөө ном уншаад тэгэхээр тэнд байсан бүх одоо тэр хүмүүсийн аяганд хийцэн байсан бүгдийг нь аршаа болгосон. Түзийг ширвжийн зайлны их бэлэг билгөөний их зай болгож ажилласан. Тэгээ нөгөө олон тэр тархтай байсан нөгөө өмхийн самхай одоо ойрт хайхгүй байсан тийм үнэртэй зүйлийг бүгдийг нь хувиргаад аршаа болгосон. Энэ одоо юуны хүч вэ? Тантрын хүч. Энэ бол юуны хүч вэ? Сэтгэлийн хүч. Номын юм. Номын хүчүүд ноён утгатын өөрийн тэр ариусан гээсэн асрыг ажилттай тэр бурхан чанарын хүч юм байнамаа гэж. За тэрнтэй адилхан дээр ингэж бичсэн байна л та тийм.
Тантрын юу юм бэ гэхээр таашаалц ингээд хүсэл ташаалтыг тачаалтыг ямар ч үнээр хамаагүй төвч ёстой хэмээн үзхийн оронд шунал хүслээс гарах их эрч хүчийг номын мөр зайшгүй хэрэгцээтэй их үүсвэр хэмээн үзэж говрогдог юм байна гэж. Учир нь цор ганц зорилго бол хүний чадвар чадах энэ дэргэд дээдэд хүрх явдал тул тантр нь элдв амсуур бүрийг хэдий тэр нь шашны бус мэт санагдсан ч гэсэн хамаагүй амгалангийн мөрд уруулж чаддаг юм аа. Ашиг энтхийн 84 шидтэнгүүд бүгд л одоо өөр өөрсдийн ажлуудыг хийдэг харахад бол янз бүрийн үүдийг хийдэг мөртөө цаад уг язгуур нь болоо дандаа амар амгал бусдад сайн сайхныг хүссэн гайхамшигтай бодцтой энэ хүчээ дандаа амгалангийн мөрд уруулж чаддаг юм. Ингээ харахад нэнтгийн 84 шидтний үүдийг ингээд үзээ. Мөн тэр түүхийг ингээд үзэхэд зарим нь шашны ном биш юм шиг харагдаж байна. Гэхдээ тэр нь цаана амтнд амгалан жаргалтай авчирдаг. Жишээл тантан жалбаг юм. Төвдийн нутгийн нэнтсэн тантан жалбаг гэдэг нь төвд 60 гаруй гүүрийг барьсан байна. Төмөр гүүрийг. Тэр энийг одоо яг шашны яс гэхүү. Ингээд нийт яс гэхүү тийм ээ. Тэгэхээр эцсийн одоо ч гэсэн тэр гүүрүүд нь байх өндөр уулын хооронд байцсан гүүрүүд. Тэгээ тантан жилбаг гэгээм бол өөрөө мондөг тантан ёсны бяцлагач юм байсан. Одоо Монгол ч гэсэн тантан жилбаг жүдээ Лүжингийн ном уншдагчуд. Гэхмэчлэнгээр үнэхээр дээдсүүд бол дандаа амтны тусыг л бодчихдээ. Тийм учраас энэ дээр бичсэн байх даа. Шашны бус мэт санагдсан ч гэсэн хамаагүй хамаг амтныг амгалангийн мөрд уруулдаг юм аа гэж. Бидний эдгүүгийн амьдрал шунал хүсэлтэй салшгүй холбоотой тул хэрв энэ насны амьдралыг аливаа чамдын зүйлд уруулахыг хүсвэл хүсэл тачаалын асар их эрч хүчийг ашиглах хэрэгтэй гэдэг нь зайлшгүй юм. Тиймээс тантрын ёсны учир шалтгаан нь ихэд хэлбэр боيو. Бидний эгэл таашаал жаргалын амсургыг дээдийн амгалан жаргалан буюу гэгээрийн хутагт хүрэх их үүсвэр болон ашиглаж болох явдал юм аа. Сэтгэлд ямарваа эрдэм төрснөөр өөртөөгөө ижил төстэйг үүдхээс бус өөрөөсөө чанга эсрэгийг үүдэхгүй энэ жам ёсны юм шүүд. Энэ буйны хийгээд нүгэл хилэн сэтгэлийн аль алиных нь хувьд адилхан. Энэчлэн гансрал цөхрөл нь хизээч сэтгэл ханамж болж эс чадахын адилаа зовлон гаслан нь амгаланд үл урна. Тантрын ёсоор хэрвээ бид өөрийгөө улам улмаар гасланд унгаасаар байвал бидний зоригдож буй ханцшгүй төгс амгаланд хүрэх хэмээн найдахад бэрх юм аа. Тэгвэл юмсийн мөн чанараас эсрэг болох шүү дээ. Гагцгүй идвэ багаахан ч болов амар амгалан тааламж шаламжийг амсаж байж ирээдүйн хойштоо бидний чамдын зорилго болох амгалан жаргалтанд хүрч чадах юм аа. Үүнтэй адилаар хүслийн эд хүчийг урам мэрэгнээр ашигласнаар мөн төрчлөн бидний жинхэнэ гэж нэрэдэх жаргал таашаалыг эдлэх зуршил нэмэгдснээр л бид төгс гэгээлийн үрдийн амгалан жаргалтанд олон хэмээн найдаж болох юм аа гэж. За ингээд цаашлаа шашин шүтлэг буюу жаргалаас яг татгалцах юм байна. Жаргал эдлэхийгээд шашин номын мөрхөө хоёр хоорондоо асар зөрчилтэй мэт үзэгдэж байна. Олон хүний хувьд шашин гэдэг нь үнэн хэрэг дээрээ амьдралын жаргалтай цэнгэлтэй бүхнийг үгэсгэх түүнээс татгалзах төдий юм шиг харагддаг. Шашин бол хүсэж, шунах, өөрийнхөө рүү байх, өөрийгөө чөлөөтэй илэрхийлэх бүхэн үгүй гэх явдал хэмээн санддаг шүү дээ. Тиймээс зохион байгуулалттай шашин муу нэртэй байдаг гайх шаардлагагүй юм аа. Элдв хязгаараас чамд гарах арга болох ёстой байтал шашин өөрөө хамгаас хүнд дарамт шахалтын хэлбэр мэт үзэгддэг. Тэгвэл энэхүү мохор сохор итгэлээс хагацж байж л жинхнэрэ зовлонгоос гэтэлч чадна. Харамсалтай нийгэмд шашныг улс төрийн дарамт шахалт, хяналт шалгалт болгон олонтаа ашиглаж байсан тул ийхүү хатуугаар шүүн дүгнэж байгааг зөвтгөж болох талтай. Хүний наад захын зам ёсыг боож хороод хязгаарлалтдаг зүйл мэтэр шашныг үзэх нь зөвхөн нэг түүнийг шүүмжлэгчдийн дунд бус харин бүр шашин намтай хүмүүсийн дунд ч бас байдаг. Оюун санааны дэг сахилгыг сахих зөв зөкстэй арга нь хүмүүний эгэл бүхнийг хорхоо юм аа хэмээн олон хүн үздэг шүүд.
Жаргал цэнгэлийг маш их сэжиглэнгүй хараад зовж гаслах нь аливаа үн цэнтэй мэтэд санаад би шашин номын хөө тэгэхэд би баярлаж авах ёсгүй гэсгээд хэдийгээр тэд үрдийн амгалан жаргалынгийн ямарваа нэгэн хэлбэрт хөрхийг зоригдож буй хэдий ч гэсэн өдөр тутмын жаргалаа хорхойг чухалчилдаг. Эдгээр жаргалыг сэтгэл оюуны акцид цаад тодор болох мэтээр хараад өчүүхэн төдий жаргал амсвал ихэд тавгуйцдаг. Өөрийгөө нүгэлтэй, шуналтай амтан тооцолгүйгээр багахан амттан чидэж үл чадна шүүд. Энэ таашаалыг байгаагаар нэглээд баясхийн оронд өөрийгөө зэмлэн буруушахыг хүлээсэнд бариад дэлхий дээр маш олон хүн өсөж овж байхад би яаж өөрийгөө ингэж эрхлүүлж чадчих вэ гэж боддог шүүд. Гэтэл ингэж санах нь октоосоо буруу. Жаргал идэллээгээд өөрийгөө буруутгах ямар шалтгаан байхгүй. Энэ зуурдын жаргал шунд тачаагаад үүнээс үрдийн амгалан үүднэ хэмээн гордохтой адилхан эндүрл мөн. Үнэн хэрэг дээр энэ нь шунам барьж буй нэгэн хэлбэр төдий ба би гэдэг юу юм бэ? Би юг чадах билээ гэдгийг явцуу давчуу үзлээр бариад хүлж буй нь төдий тэр юм шүү дээ. Ийхүү өөрийг буруу шахах жинхэнэ шашин номын үйл бусаа харин түүнийг мошгон говьсон хэрэг юм шүү. Хэрэг бид өөрт бүйд сэтгэл хангалуун байгаад сайн муу юу ч тохиосон адилхан амгалан тайван байдаг бол өөрийг үгүйсгэхийн жинхэнэ үнцэн тэр л юм. Мөн түүгээр болоо мэдл болоо мэдх сэтгэл аривдан батжаад амьдралд үнэхээр юу чухал болохыг ухаарч ойлгох нь хамгийн их тустай. Гэвч биднэрт зөв зүйтэй шалтгаанаар альва юмсаас татгалцах нь тун ховор байна. Тэгэл бид нар гасалт зовх нь ямарваа хэрэг тустай мэд санадаг учраас өөрийгөө гасалтай байдалд хүчээр түлхэн оруулдаг. Гэвч үүнээс хэрэг тус гарахгүй. Хэрвээ бид зовлон шигдээд байх юм бол үүнээс гарах цор ганц үр дүн нь улам их зовлон болдог. Нөгөө талаас хэрвээ бид шунам барих эсвэл өөрийг буруутгах элтэв цувралтай бодол санаа агуулгүйгээр амгалан идэвч чаддагсан бол түүнийг улам улмаар гүн гүнзгий идэх бөгөөд ийхүү хүмүүний бүрэн дүүрэн чадах болох аншгүй дээд амгаланд хүрч чадна. Хэрвээ ийхүү дээр шүүмжлэн буруушснаа буруу шааснаар айж инел өөрийг хорж хүлэх нь алдаа эндүүлэх юм бол өөрийн дээд чадвархад баттай зоригдохын зөв мэрэгэн санаа сэтгэл гэж юу юм бэ? Үүнд сэтгэлээ байнг аль болох амгалан тайван байх явдал хэмээн энгийнээр хэлж болно. Шунах, хүсэл, сэтгэл үл хамрах, төрөлдөж, тэргэлзэх, гасалж, гунях, зэмлэж, буруутгах, тэргүтэн зуршлыг даган автахын оронд гүн гүнзгий ухаарлыг олоод сэтгэл болоод бие махбодын эрч хүчийг мэрэгнээр жолоодон амгаланаас амгаланд сайн сайхан амьдралд хүрээд сэтгэл оюунаа хөгжүүлэхэд шамдах ёстой. Ийхүү санах нь өөрийн өдөр тутмын элдв амсуур гас татгалзахыг хүссэнээс хавгүй илүү утга төгөлдөр хэрэг болно. Энэ л чухам танд ярьсны үчийн шалтгаан билээ гэж. За дэрхийн гэлдэн далдаа замбах шаардсан. Хүн хичнээн баян болсон ч гэсэн нэг л орон дээр утдаг. Хоёр ор, гурван орон дээр утж чадахгүй шүү дээ. А тэний цаад утга нь юу гэлээд байна гэхээр зэрэг. А хүний өөрийн орш хүч нь уруугасаар маш өчүүхэн зүйлээс л бий болчихдог. Гэвч биднийсийн шунал хүсэл их байдаг учраас бүх юмыг л өөртөө авахыг. За шунал нь одоо үнэхээр хэрвээ гүйцэд болдог бол энэ дэлхий ертөнцийг өөрийнхөө их мэдлэл авахыг хүсдэг. Ахыг хүртэл хүсдэг шүү дээ. Тийм учраас хамгийн гол юм бол одоо шунал юм аа гэж. Ядуугаар тантрын ёсон ч гэсэндээ энэ хүн өөрийнхөө шашин номд хэтэрхий шунахыг бол шунал гэж бас үздэг. Яг л хүн өөхтэй тэр шашинтай хамт өөхтөг юм аа. Харин хүн өөхтэй юуг авч өөх вэ гэвэл буян нүгэл хоёлоо авчвал. Ямар буян хийсэн юм, ямар сайхан санаатай байна, ямар бодит сэтгэлийг төрүүлсэн юм. А тэрнийхээ буянаа ариун орон аяндаа бий болдог. А хэдийгээр хүн ам тахуу насандаа маш гоё сайхан бусдад цайр сарныг хүсэж өнгөрсөн ч гэсэн яг өгөх цагт харам
Ах та нөгөө шунал байх юм бол тэр ариун орон хүснэ чинь үзэгдэхгүй. Тийм учраас гарч ирэн бүч өвч маань айлцсан байна. Ариун орон юунаас үүсдэг вэ? Бусдыг сансан бодис тэлгээс бий. А харин самсара юунаас үүсдэг вэ? Өөртөө шунсан сэтгэлээс хамаг самсараа бий болдог юма гэж айлцсан байна. За ингээд цаашаа бурхан ба жаргал цэнгэлийн мөр гэж юу вэ? Шагжамууны бурхан өөрийн үйлс зохиогоогаараа хүслийг төрүүлж аливаа зүйлсээс татгалзан өөрийг хорсноос тухайн зүйлийн тусыг гаргах нь хамаггүй дээр хэмээхийг батлан үзүүлсэн байдаг. Бурхан багш 29 насндаа ханхүү түгжигдмэл тансаг амьдралаа орхиод мордоод зовлонгоос гэтэл ирэлт гарсан нь бурхан буюу тухайн үеийн бодисд ба Ситарта эхэндээ чамд хатуулжийн үүлийг сахисан явдал байдаг. Өнөө цагт ч гэсэн зарим нэгэн энтхэг хүмүүс итгэдэгний адилаар гаслан зовлон болон сэтгэл бүл хандахын шалтгааны үндсээр нь таслахын тулд бие махбодын сэрэл мэдрэхийг дард захирах ёстой юм байна хэмээн Ситхарта ханхүү үтсэн. Ингээд идэж уух болон бусад тав тухыг хорсноороо Аргис болтлоо турж ичсэн байдаг. 6 жил ийхүү чанг хатуу жил сахисны дараагаар энэ бүхэн ямарваа тусгүй юм байна гэдгийг ойлгосон. Зорж буй чамд гарах үед дөтлөн ойртхын оронд тодорхой бодож сэтгэн бяцлах чадлагүй сул дорой нэгэн болсон гэж. Ингээд Ситарта энэхүү хатуучласаа татгалзаад сэтгэл оюуныг жинхнээр нь хөгжүүлэхэд тохирох мөрийг бүтээхээр шийдсэн. Уламжлалт намтар зохионгууд дурдахдаа урт удаан хугацааны хатуучлыг Сучата химээх эмэгтэй өргөсөн сүутэй будаагаар тайлсан байна. Энэхүү идэг хүртэл нь түүний бие сэтгэлд гайхамшигтай нөлөөлөл хүч чадал тодорхой ухаан амгалангаар дүүрсэн байдаг шүү. Ингээд бие сэтгэлийн хүч чадал сайтар сэргэснээр зоригдсон бүх гэгээрэлт хүрэхэд зориг шийдэмгийн чадал ариун болсон. Ингээд бодмодны дор зөвхөн нэгэн шүн бяцлахснаар гэгээрэлийн ухтыг олсон нь түүний урдийн хатуучлын үйлийг орхих цаг нэгд болсон байсныг тодорхой харуулсан байна. Тантиясны үднэс бол бурхны эдгээр зохионгуугаар жаргал цэнгэл хүслийг урвуулах мөрөнд чанд хатуужил сахиснаас хавгүй гүн гүнзгий бас тус үртэй болохыг үзүүлж буй юм. Ингээд бурхан багш төрөл бүрийн хүмүүсийг амгаланд хөтлөх эрдэм төгс багш хэмээн ихэд алдарсны хойно нэгэн хаан түүнес нэгэн чухал үүрэг бүхий хүнд тохирсон сэтгэл оюуны хөгжлийн мөрийг зааж үзүүлэхийг хүсэмжилсэн байна. Ингээ бурхан багш хаан хүний хувьд би ард олно хариуцах үүрэг бүхий билээ хэмээгээд тэр бурхан багшаас асуусан хаан ингэж хэлсэн байна. Хаан хүний хувьд би ард олно хариуцах нь үүрэг бүхий билээ хэмээгээд тэдний хөсөр хаяваас миний хувьд буруу хэрэг болно. Би таны адил хамаг юм орхоод ойд очиж даяажлан сууж чадахгүй. Надад хааны энэхүү амьдралыг сэтгэл оюуны гэгээрүүлэх мөр болгон ховрох арга хэрэгтэй байна. Тиймээс хааны өдөр тутмын үүлийг номын мөр дуруулах сургаал нэгийг хайрлна уу гэж айлцсан байна. За бурхан багш хариуд нь тийм ном байгаа хэмээгээд Тантриясны ном бол чухам энэ ном мөн хэмээн айлцсан. Энэ номоор өөрийн хаан төрийнхөө албыг үргэлжлүүлэн хашиж болно. Тэрчлэн хаан хүний элдв жаргал цэнгэлээс татгалзах шаардлагагүй хэмээн зарласан. Мөн түүшин тэрээр хааныг жаргал цэнгэлийн хамтаар бодийн зүгт хөтлөн дээшилж чадна хэмээсэн байдаг. Ийхүү бурхан багш дүүнхөр буюу Калачатра цагийн хурдан бурханы тантрын номыг хаанд хайрлсан бөгөөд энэ ёсны жүд дамжлагууд өөр олон тантрын номууд өнөөг хүртэл тасалдаагүй цайтар уламжлагдан дамжиж ирсэн байдаг. Тоошгүй олон энэтхэг болон төвд хүмүүс энэ номын ёсоор төгс бодийн утгыг олсон тул өрөндийн ч гэсэн мөн адил тус эднийг үртэж болох юм шүү. За энэ дээр бурхан багш бол одоо үнэхээр сэтгэл нь буруутсан гурван хүмүүнийг төгс гээлийн хутагт хөтлөж чадсан байдаг. За тэрний хамгийн анхных нь бол Сормон гэж одоо нөгөө хурам эрэгт 999 хүний гадаад нэг хүн дутуу байсан. Нэг хүний хайж аваад эцэст нь бурхан багштай уучирсан. Ангулимала гэж. Ангулимала гэдэг хүнийг бурхны шинд оруулж түүнийг
Үнэхээр энэ урд үйлдсэн бүх нүгэл хилэнцгийг нь ариусгаад, намжлуулаад хахтын хатагт үргэсэн байдаг шүү дээ. Энийг бол хэн чадвар бурхан багчаас уур чадах юм байхгүй шүү. Тийм учраас бурхан багш өдөө энэ гайхамшигтай. Ямар ч нүгэлтнийг бурхан болгож шуургаж чаддаг. Тэгэхээр энэний цаад утга нь юм бэхэд бурхан багшийн цаа агуу сэтгэлд байна. Бэлэг ухаанд байна. За ингэж ангуулын маллаг бол архтын төвчөнд үргэсэн байдаг. За хоёр дахь нь юм бэ? Девдат. Девдат бол өөрийнх нь хамаатан. Тэгээд девдат бол үргэлжид. Девдатыг бол бурхан багш альцсан байдаг. Энэ бол ганцхан энэ төрөлдөө ч надтай ингэ тэрсэлж байгаа юм биш. Урд олон төрлүүдтэй надтай тэрсэлж байгаа. Гэвч энэ девдат яг үхэх хаалтад бурханд аврал одуулъя. Номонд аврал одуулъя. Ховрогт аврал одуулъя гэж ингээд гурван авралыг онцсон энэ буйнаараа девдат болс. Тамийн зовлонгоос гэлцсэн гэж. За тэгвэл гурав дахь нь хэм бэ гэхээр парасанжит хаан. Парасанжит хаан бол Ажи шатруу хаан шүү. Ажи шатруу хаан. Ажи шатруу хаан бол Девдаттай нийлээд ингээд бурхан багшийн кинонд дэрс гардаг шүүд. Өөрөглөж бурхан багшийн хорлохын төлөө явж ирсэн. Гэвч эцэст нь би буруу замаар явж ижээ. Ингээ гимээ ухаарад эцэст нь бурхан багшийн одоо хамгийн ойрын хамгийн сайн шавьд болсон. Ингээд бас харин үл ирчихийн үрийг олсон гэж. Нэгсэн доо ертөнцөөс гэтэлсэн ийм сайхан үе бас. Тэгэхээр бурхантай уулзах хөв байсан. Аачс нь болохоор зэрэг эдгээр бурханд тэрсэлж байсан ч гэсэн цанаан зүв болоод эцтэй зүв зам руу орсон. Төгс гэгээр зүг орсон. Тэгэхээр ямар нэг юм санаа зүв байх нь хамгийн чухал. Тийм учраас монголчуудын үгэнд заяа санаа сайн бол заяа сайн. Санаа зүв байх юм бол энэ заяа нэг гэж төшөөд яана гэсэн. За өнөө цагт мөрийг яаж бүтээх вэ гэхээр таамтар нь ялангуяа хөрөндийнхний сэтгэл зүйд ихээхэн нийцэх ба. Учир нь таамтра бол мөр бүхний дотроос үтер түргэнэн тул хөрөндийнхний агшин зүрийн үр дагавар дурлах сэтгэлд ихээхэн нийцэх гэжээ. Цаашлал таамтра бол мөн чанартаа уруулан өөрчлөх мөр тул ядаж материалын төвшинд ч гэлээ. Эрч хүчийг өөрчлөн говрох зарчмыг хөрөндөд ихэд ухаарч ойлгосон байдаг юм. Мон төрчлэн энэхүү зунд энэ зунд тохиолдсон хүсэл шунлын эрч хүчний асрах тесрэлт нь ихэнх оюун санааны зам мөр томоохон саад татвар болох мэтээр үзэгдэгч хүсэл шунал нь үнэн хэрэг дээрээ бидний зорж буй чамдын газарт хүргэх түлш болдог тул таантын үйл ихээхэн тустай. Шууд амсуургийг нухар сохор итгэлээс онцгойлон үздэг таантар айдлын мөрл өөрийгөө сүтгэх тал зурцлаас салгаж эрдэм төгс болох бизээ. Ийхүү таамтрын мөрийн жинхэнэ үн цэнийг нь хүртхийг хүсвэл зарим нэгэн чухал зүйлс тодорхой байх хэрэгтэй. Үүнд энэ тэргүүн таамтрын үйлдэх сэтэл аль болох хэрэггүй ариун байх ёстой. Үүний талаар хойн нэлээд тодорхой дурдах болно гэж. Одоохондоо хэрвээ гагц өөрийн сайн сайхныг чухалчлах сэтгэлийг агуулсан буй бол таамтрын цагшгүй их тусыг хүртэн хэмээн санахын чирэггүй. Гагцгүй бусдын тусыг бүхнээс түрүүнд тавьдаг. Амтны тусыг бүтээх зорилгод хамгаас хурдан түргэн хүргэх эд хүч чадал бүхий мөр бол таамтрын мөр хэмээн үздэг. Тэр хүн л таамтрын ёсыг бүтээж чадна. Удаад нь сайкердис дараатайгаар номыг үлдэх төвчээр болон хувийн сахилга бат маш чанг байх ёстой. Олон хүн Бурхан багшийн адилаар таамтра бол дээдийн мөр тул би зихэл үлдэхгүйгээр яаж чадах вэ хэмээн санаад агшин төвчний ном руу өсчих нь тэнэглэл хийрхиж омгорхсон хэрэг бөгөөд тэрчлэн ихэд аюултай. Тэгээд таамтрын ном бол одоо хамгийн дээд төвчний ном учраас эхлээд доод судрын ёсны номууд Бурхан багшийн айлтур сургаал энэ оюуны судлах номыг маш сайн үзэхгүй шууд дэшиг өсөж болохгүй гэсэн үг. Энэ адилын төсвөл төвчээргүй үннээс гажууд байгаа нь таантрын хөтөлбөрийг авах хүчүүхэндүүдийн эрдэмгүйг харуулна. Тэгэхээр таантрын номыг үзэх юм бол заавал эхлээд сэтгэлийг маш сайн судалж, маш сайн зөөлрөх хэрэгтэй. Тийм ч учраас ноён утгатын ишүлгийн дотор байдаг. Сэтгэлийг хятад торгоноос зөөлхөн болохоо гэж хайлтсан байдаг. Ингээд эцэст нь таантрын мөн чанар болон
хэдүгэ тэр өдгий дүүтэн буй соёл заншил хоорондын ялгааг тодорхой харж чаддаг байх нь маш чухал юм. Үүгээр би өрөндийнхэн төвдчүүд эсвэл аль нэгэн дорны хүнтэй адил төсөөтэй харагдах эсвэл аяглахын тус гэж үгүй гэдгийг хэлэх гэсэн юм. Жишээлхэд харин хэлээр уншлах залбирал уншлаа гэж хүмүүний дээдийн чадвархад хүрэн гэгээч чадахгүй. Нэгэн төрлийн соёл уламжлалыг нөгөөгөр орлууллаа гэд чамдын ач тусыг олохгүй. Номын анхааран авалгах нь иймэрхүү өнгөцгөн төвшөнд байсаар байвал хэн болохоо, юу хийх ёстойгоо ухаарахгүй төрөлдөж бодлохоос өөр юмгүй. Тантрын сургаал дорноос өрн рүү нүүж буй энэхүү шилжилтийн үед төвд хэл тэргүүтнийг сурсанаар мэдээжээр ихийг мэдж болно. Гэтэл тантрын ном бол хэл ёс заншлаас хамаагүй гүн гүнзгий гэдэг үргэлжилж санаж авах ёстой. Хэмээн би энэ чухалчилж буй юм аа. Хэн болох, юунд хүрч чадхаа ойлгож ухаах явдлыг тодорхойлон хязгаарлаж буй бүхнээс хэрхэн ангиж ярахд тантрын ёс нь сургадаг. Хэрвээ эд хүч бүхий эдгээр сургаал намыг тодорхой хараат ухаан химиг авах баттай шамдлаар үйлдвэл бид бүгдээ эрэлхийлэн буй амгалан болон дотоод ханамжийг олох нь гарцаагүй. За ингэж цаашлаад 3 дугаар хэсэг рүү явж байна. За энэ бол жаргал цэнгэл, гомдол цөхрөл ба бурхны хотод гэж үвэ. Тантриас хийгээд жаргал цэнгэл гэж үвэ. За тантриасны ном нь жаргал цэнгэл бүхнийг чамдын гүн гүнзгий, нефт шуфт мэдл оюунд ургуулдаг юм аа. Олон ёс уламжлалууд ертөнцийн таашаал жаргалаас хагацхыг сургадаг бол харин тантриас нь хүмүүний жаргалыг эдлэхийн хамтаа жаргал цэнгэлийн эрч хүчийг төгсдөгдөр амжилт гэгэрлийн хутгийн эд хүчтэй түргэн мөрд ургуулн залхан хэрэг тустай хэмээн үздэг. Энэ хүмүүний эрдэнэ чадвархийг ашиглах хамгаас мэрэгэн арга юм. Бүрэн төгс ургуулн өөрчлөлт арга мөр бүхий тантар хүмүүн бидний хязгааргүй амгалан жаргалаар цэнгэхийн хамтаар жаргал цэнгэлийг буртаглаад байдаг. Илдэв нисванасаас ангид байж чаддаг гэдэг баталдаг юм. Зарим нэгний бодож үнэмшилтгээс чанх эсрэгэд аз жаргал таашаал цэнгэлийг эдлэхэд буруу мохт үгүй. Харин жаргал цэнгэлийг амгалан жаргалынгийн уг их болгохын оронд гаслан, зовлон, сэтгэл үл ханахын уг болгон эндүүгээр тачаан шунж буйдал бидний буруу. Жаргал цэнгэхийн бэрхшээл бус. Харин түнд шун тачаах нь бэрхшээл болж байгаа юм. Тиймээс энэхүү шунах хүсэл дадал зуршлаас ангижирч чадвал таашаал цэнгэлийг тачаадан хөөсөлд эглийн сэтгэлийг дагалддаг бэрхшээл зовлонгоос ангид хүснээрээ жаргаж чадахсан. Ховорч урвахын талаар сайтар ухаарч ойлгосноор хоногийн 24 цагийн туршид үйлдэж буй бүхэн маань бүрэн төгс болох өөрийн мөн чанарт хүрэх зорилгод улам улмаар ойртуулдаг. Алхах, дишгэх, идэх, уух, бүр тэрчлэн бие зас тэргүүтэн үйл бүхэн номын мөр дурна. Үл ухамсарлахын харанх үед эсвэл имэх замбараагүй зүүдэн дунд унтах нойрсохч хүртэл нарийн хувьтай сарвуут бэлэг бэлгүүний тод гэрлийн ам сургад оруулж болдог. Ийм байх аргагүй мэт санагдаж байж болох юм аа. Бурхны шашны сулрын мөр тэргүүтэн бусад алгуур зэргэмж бүхийн номын ёснуудад шунал хүсэл атаачтой тэргүүтэн бидний өдөр тутмын нисванс бүхнийг цогрох тул хор мэтээр үзэх ёстой хэмээн сургав. Тэр чин нисванс бүхний хөнөлт үр дагаврыг байнга дурдаад тэдгээр түл автан төвчгэл хөтөлдөг. Харин өмнө дурдсанчлан тантрисэнд үүнийг өөрөөр үздэг. Мөн шунал тачаал тэргүүтэн нисванс нь сэтгэл үл ханах вэ? Гарсан зовлон уг их тул дарах хэрэгтэй хэмээдэг ч тэрчлэн мэдл оюуны гүнзгийрүүд сэтгэл оюуны акцийг түргэцгэхэд эдгээр нисвансын эрч хүчийг ашиглах мэрэгэн арга сургадаг. Хортой ургамлыг эд хүчтэй эмэнд уруулж болдгийн адилаар сайтар судалсан чадварлаг тантрийн бүтээлчин нь шунал хүсэл тэрчлэн уур хорслолын хүчийг жолоодон уруулаад хэргийг нь гаргадаг. Энэ бол яхын аргагүй юм. Зашил энэ дээр хоёр жишээ хэлж болно. Жишээ Мелбогд.
ингэж бяцлах бүтээлийг олон сар дээр гүйлдэж ганцаараа уулын бяцлахсан энэ буйнаар шавда юу гэж хэлсэн бэ гэхээр миний алхах гişх маань 10 зүгийн бурхан бодсодгийн орныг тойрдог гороо болдго юм а гэж. Миний идэж уух маань 10 зүгийн бурхан бодсодгоноос дээдин дээр цогч тахил болдго юм а. Миний унтаж хөвтөх маань гигэн гэрлийн их амгаланд өргөлж ажирах болдго юм а. Тиймээс миний иглийн үүл бүхэн бүгд бурханы үүл болсон. Тэгэхээр тантри ёсныг арга бол ийм гайхамшигтай. Зам энэ дээр байдсан байна. Хортой ургамлыг эд хүчтэй юмд уруулж болдог гэж. Жишээлбэл могоо хортой тос. Могоо хортой тос бол үе мөчөнд маш сайн. Айси хат гэдэг байна. Тийм. Эмүүтиг эдээ тоснуудыг дэлгүүр дээр цаад. Тайгер балам гэж байна. Одоо гаврыг зарч байна тийм ээ. Тэгээ могоо хорыг хүртэл юмд уруулж болж шүү дээ. Тэгэхээр энэ бол цаана юу юм бэ? Тантрес. Тэгэхээр пантеас гэдэг нь зөвхөн бурхны шашинтнуудын хувьд байдаг биш ээ. Нийт ингээд бид нар харах юм бол тэрвээ пантеасаар харах юм бол хүм болгон тийм байхмштай үз завяас байх. Одооний шинжлэх ухааны сайхан эрдэмтдийн бүтээж байгаа төрөлүүд хүмүүн төрөлхтөнд хэрэгтэй юмыг бүтээгээд энэ ч гэсэн цаанаа харах юм бол бас л дандаа буйныг үлдэж байгаа. Буйныг бүтээж байгаа юм шүү. Тэгэхээр энэ дээр альцсан байх сүүлийн үгэлбэрт хортой ургамлыг эд хүчтэй эмэнд ургуулж болдгийн адилаар сайтар судалсан чадварлаг тантрийн бүтээлч нь шунал хүсэл, дэрчлэн, уур хорслын хүчийг жолоодон ургуулад хэргийг нь гаргадаг юма гэж. Энэ бол яахын аргагүй нэ гэж альцсан. За цаашлаа төгс төгөлдрийн дүр төрх гэж юу вэ? Тантриас нь эглийн таашаал жаргалын хэргийг хэрхэн гаргахыг сургаж өгсөхгүй ийм махбодын сэрэл мэдрэхүйгээр амсдаг эгэл жирийн жаргал цэнгэлээс илүү гүн гүнзгий эд хүчтэй ихэд ханамжтай чамдын амгалан хэрхэн төрүүлхийг үзүүлдэг. Эдгээр сурч дадснараа бид гаднаас буюу гадна талд буй хүсэгдэх хүнээс жаргал цэнгэлийг эрэлхийлж байдаг. Энэ хүслийн орн object хүслийн орныг олж авч чадахгүй эсвэл олсноо хатгалж чадахгүй сэтгэл ганцран амгалангүй болно. За жишээл одоо орчин цагт бидний хамгийн гол хүслийн орн object нь юу болчих вэ? Мөнгө болчиход байна. Мөнгө олохгүй болохоор сэтгэл ганцраад байдаг. Олохоор сэтгэл амгалантай байдаг. Жишээлбэл ихэнх нь өөрийн цагшгүй жаргалын их үүсвэр болох хэн нэгнийг буюу мөрөөдлийнхөө эрэгтэйг эсвэл эмэгтэйг байнга хайж байдаг ч гэсэн хичнээн олонтаа учирлаа гэдэг тэр мөрөдл испилнэ. Энд бид хэн хүм бүр дор бүрнээ эрэгтэй болоод эмэгтэй ирч хүчний аль алины ямдшгүй их үсвэрийг агуулж байдаг гэдгийг ухаарахгүй байгаа юм аа. Өөрт юу буйг исмэтснээс эсвэл түүнийг хүчлэн дарснаас асар олон зовлон бэрхшээл үүддэг. Эрэгтэйчүүд өөрийн эмэгтэй талыг нуун далдлахыг оролдоно. Харин эмэгтэйчүүд өрийн эрхтэй эрч хүчийг харуулхаас айдаг. Ингээд үр дүнд нь үргэлжид ямарваа нэг юм хэрэгтэй, шаардлагатай, дутуу төлмөг байгаа мэт санагддаг. Бид ийхүү өөр бүтэн дүүрэн гэж санддаггүйгээс өөр дутагдж буй бэлэг чанарыг бусдаас эрэлхийлэн бүрэн бүтэн боллоо хэмээн мэдрэхийг горилдог. Үүний үр дүнд бидний ихэнх авир араншин айж имэх эзэрхийлэх сэтгэлээ буртангалагдсан байдаг. Үнэн хэрэг дээр нэгэн хүмүүний сэтгэлийн түгшүүрээс ахуулаад үндсэн хоорондын дайн самун хүртлэх дэлхийн нийтийн зовлон бэрхшээл бүхэн энэхүү бүрэн бутан бус хэмээн санахаас үүддэг юм аа. Их бүтээлчин буюу йоги, йогины хүмүүс шаардлагатай бол хідэн олон жилээр аглагт ганцаараа суугаад ганцаар л гэдгийг үл мэднэ. Гэвч бид нэр найз бүсгүй юм уу? Харахгүй гэсэн ганцч болов өдр салхад хөрвөл төсвөл төшгүй ганцаарддаг шүү дээ. Яг бидний болоод юу зүрүүдийн хооронд ийм их ялгаа байна вэ? Энэ бидний дотоодох эрхтэй, эмэгтэй, эрч хүчээс шалтгаалж байгаа юм аа. Тэрхүү эрхтэй, эмэгтэй, эрч хүч саланг тэнцвэргүй байвал бид бусадтай хамт байхын хойноос үхэн хатан хөөцөлтөд сэтгэл үл хана.
Хэрвээ бидний дотоод эрхтэй эмхтэй мандал бүрэн бүтэн бол ганцаардхын зовлон хизээч идэхгүй. Тантриас нь тэрхүү бүрэн бүтэн уг мөн чанартаа хүрэх эд хүч ихтэй аргыг сургадаг. Тантриасны уралхуу ухаан нь бодох утгын бэлэг чанар болсон нэгдмэл төгс бүтэн дүүрний хүчрэх бэлэглэлээр дүүрэн байдаг. Төвдийн бурхны шишний доройтны шинж тэмдэг химээ зарим өрнөдийнхэн ихэн үедээ үзэж байсан эцэг их ядмуудын тэрвэрлсэн дүрн ухта бидний өөрсдийн эр эм эрч хүчний дотоод нэгдлийн бэлэглэлийн үр дүн юм. Тэрхүү дүрийг л бидэнд үзүүлж байгаа. Тэрчлэн илүү гүн төвшөнд энэхүү дүрн ханчж бид таамтын ясны зорилгыг бэлэгддэг. Энэ маш нарийн хувтай их амгаланд сэтгэлийг төрүүлэх явдал. Бөгөөд энэ нь юмсын мөн чанарыг танин бариад Нисванас зовлон амьдруулахад зохистой сэтгэл юм. Энэ төвшөнд эцэг дүр нь их амгалан, их дүр нь хоёр үгүй бэлэг бэлгүүнийг бэлэгддэг. Ийхүү энэ нэгдэл нь мэдрэхүйн таашаалтай өчүүхэн төдий холбогдлыг байхгүй, харин эгэл мэдрэхүйн хүслээс чамд гэтэлсэн амгаланд бэлгүүний төгс хутгийг харуулдаг. Эрдэм олж боловсрсон оюуны хувьд эдгээр дүрийг харах төдий тухайн бодлогын эр эм бэлэг чанаруудын нэгдэл төрөхөд тустай байдаг. Гэвч ийхүү нэгдэн ороход элдв үзэл баримтлал бүхий хэд ухаадсан оюуны нөлөөг тасдах хэрэгтэй. Эдгээр үзэл баримтлалд баригдсанаар дотоод бодит байдал уг мөн чанараас холдоод байдаг юм аа. Иймээс тантриасны уралхуу ухаанд болон сэтгэлээр дүрслэн бүтээхэд ашигладаг бэлэгдэл дүрүүд нь чухам яагаад өөрийн уг мөн чанарыг танин мэдэхэд үг хэл төдийгөөс хавьгүй илүү хүчтэй байдгийг нэгэн учир энэ болно гэж. Заннер бол маш нарийн гүнзгий аргууд гарч байгаа юм л да. Төгс төгөлдрийн дүр төрхгүй юу? Яв юм гэж. Тэгээд яв гэдэг нь эцэг бурхан, юм гэдэг нь их бурхан. Тэгэхээр их бурхан, эцэг бурхан хоёрын цаад уг язгуур юу юм бэ? Тэгэхээр хүний өөрийн сэтгэлд байгаа эсэ арга бэлгийн нэгдлийг хэлээд арга. Аргын тал юу байг вэ? Асрал нэгүс өнгөс. Бусдыг хайрлах нь. Бэлгийн тал юу юм бэ гэвэл хоосон чанарыг л ухаар гэсэн. Тэгэхээр энэ дэр айлтсан ном сургаал дотор ялангуяа тийм зарим хүмүүс эрэгтэй нэмэгтэй хайдаг, эмэгтэй нэрэгтэй хайдаг гэх мэтлэнгээ. Заавал өөрөө байхгүй юм хаагаад. Гэтэл яг зээст энэ хоёр хоёлаа өөрчн байна. Тэр яаж бий болт юм бэ гэвэл маш их нэмж сэтгэл. Хамаг амтны үргэж энерги хайрлах энерги тийм сайхан сэтгэл байх юм бол тэр нинжи сэтгэлээс аянда их ширв нинжи гэж нэрлэгдэв. Их бэлэг ухаан төрдөг. Тэгвэл тэр бэлэг ухаан яаж бийрт юм бэ гэвэл жишээлбэл их хүн байлаа. Их хүн эхлээд эхнийхээ хүүхдээ анхныхаа хүүхдийг өсгөж яхад маш их бэрхшээлтэй тулгардаг. Мэдээж эцэг нь аюулгүй байж болно. Тэр хүүхдийн эцэг. Эдийн тийм боловч өгдөх халуурах, шаналх энэ зовлонгуудын эхлээд үүсээ. А дараа нь хоёр дахь хүүхдэд төрүүлэнгүүд эхний хүүхдээс бүр хэлбэр болчихно. Тэр юу юм бэ гэхээр өмнөх анхны хүүхдэрээ алдсан алдаа эндэглэлийг ухаарчдаг юм байна л та. А энэ халуурахаас өмнө хувцсыг нь дулаалаад өгчдөг юм. Эсвэл жоохон хаалган зэрвэлцээд тэгвэл халуун. Халуун бүлээ сүү өгдөг юм уу тийм ээ. Эсвэл сайхан усанд оруулаад тослоод ингээд ингээд хоёр дахь хүүхэд, гурав дахь хүүхэд, дөрөв дахь хүүхэд гэдэг ингээд цааш тосно. Тэр чинь юунаас төрж байна? Бэлгээр бэлэг их нэгүсэнгүй сэтгэлээс төрж байна. Нөгөө үрээ хайрлсан сэтгэл. Тэр үрээ хайрлсан сэтгэл амтны хайрлж байгаа сэтгэл гэдэг нь өөрөө ас их бэлэг ухааныг танд өгдөг гэж. Тийм учраас эхлээд аргын тал заавал хэрэгтэй. Аргын тал бол ас их нэгүсэнгүй сэтгэл юм. А бэлгийн тал нь юу юм бэ гэхээр тэр аргын тал дээр суурлаа. Бэлэг бэлгүн чинь өөрөө тэр их нинжин сэтгэл чинь өөрөө танд бэлэг ухааныг өгдөг. Wisdom mind буюу гайхамшигтай сайхан их бэлэг ухааныг өгч. Яаж гэтлэх аргыг та өөрөө тэр нэгүсэнгүй сэтгэл дотроос олоод авчдаг гэсэн үг. Тийм учраас бурхны тэр хоёр дүр эрэгтэй эмэгтэй дүр тэрвэрлсэн дүрүүд байна. Янз бүрийн дүрүүд байна. Ностерн ясны тантри. Тэгэхээр энэ нь бол харахад бол эрэгтэй эмэгтэй энерги байгаа. А цаана бол арга бэлэг хоёрыг л ярилцчихъя. Аргын тал нь яг боёо эцэг бурхан,
бидгийн тал нь юм буюу их бурхан байгаа маа гэж. За үүнийг илт айлтсан байна л да. Тийм учраас энэ дээр тантра ёсны уралхуй ухаанд болон сэтгэлээ дүрстэн бүтээхэд ашигладаг бэлэгдэл дөрүүд нь чухам яагаад өөрийн уг мэд чанарыг танин мэдхэд үг хэл төдийгөөс хавьгүй илүү хүчтэй байдгийн нэгэн учир нь энэ арга гэдгийг нэг юм шүү гэж альцсан. Энэ бол төгс төгөлтийн дүр төрх болно гэж альцсан. За ингээд цаашлаа тантра ёсны дөрвөн аймгийн тухай. За энэ дээр үгэж альцсан байна гэхээр Бурхны шашны тантра ёсны дөрвөн аймаг буюу анг гэж нэрлэж байгаа. Тэгэхээр анх нь үүлийн тантра, дараа нь явдлын тантра, гуравдугаар нь югсрийн тантра, дөрөвдүгээр нь тэнцвэргүй дээд югсрийн тантра гэж энэ дөрвөн тантра ёсыг альддаг. Эдгээр аймаг тус бүр нь тухайнсан бүтээлчин зориулагдсан бөгөөд тухайн бүтээлчний номын мөрд мэрэгнэр ургуучгүй хүслийн ирч хүчний хүчин чадлаар нэгэн зэргэмж нөгөөгөөсөө ялгагддаг юм. Уламжлал ёсоор эдгээр амгланд эрч хүчний ялгамжаатай төвшнүүдийг улам улмаар өсөх биеийн харилцааны жишээгээр тайлбарлаж болно. Үүнд сэтгэл зохистой нөхрийг харах төдийгөр төрх амгланд эрч хүчийг тантрын доод ёсны бүтээлчин ашиглаж ургуулж чаддаг байх ёстой хэмээдэг. Удаахт нь тухайн нөхөртөө харилцсан мишээх эсвэл хөхөлцсний ирч хүчийг ургуулдаг. Гурав дахь зэргэмжид гар гараасаа барилдсны ирч хүчийг ашигладаг бол тэнцвэргүй дээд тантрын эрдэм бүхий бүтээлчин ир эмийн үүлийн хүслийн ирч хүчийг номын мөрд оруулж чаддаг гэж байна. Энэхүү ихэд ид хүч бүхий дүрслэл нь тантрын үйлээр жолоодон ургуулдаг ирч хүчний хүрээ тогтмол өсөн нэмэгдэх санааг өгч байгаа. Ингээд гол асуулт бол тантрын ёсоор ургуулах аргыг өөрт тустайгаар хэрхэн хэргийг нь гаргах вэ? Тантрын ёсны номын иш түүний анхааран авлага хүслийг бодит мөрд ургуулдаг талаар ерөнхийд нь ярих хялбарч ихсэн ярих төдий ямарваа тусгүй. Хамгаас чухал нь идвэ өөрийн хүслийн ирч хүчийг хэрхэн жолоодож буй чадвах ам суургыг оройос ажиглан шинжилгээ тодорхойлох явдал байдаг. Ухаанаа алдаж үүмцэлгүйгээр сэрэл мэдрэхүйн хэр их жаргал таашаалыг эдлэх чадах вэ гэдгийг өөрөөсөө асуугаад үз. Тэгвэл тантрын үйлээр эцтэй тэнцвэргүй амгланд мөн чанар бүхий нарийн хувьтай хурц тод сэтгэл хоёунд хүрэх нь үнэн хэдий ч гэсэн ямарваа амгланд хөтлөн химээх төдийгөр хүсэл шунал бүрийг огтэн ялгааргүйгээр эдгүүд дагах нь зүйтэй гэсэн үг бишээ. Тантрын номын анхааран авлахын хэрэг тусыг хизээ нэгэнтэй гаргахын тулд эдгүүгээ өөрийн хязгаарлагдмал хэр хэмжээг шударгаар хүлэн зөвшөөрч чадвар чадвахаа боддоор үнэлэх ёстой. Сэтгэл оюуны жинхэнэ агц дэвшлийн нэг томоохон тодгон омог байдаг. Ялангуяа тантрын үйлийг бүтээхэд энэ нь ихэд аюултай. Тантрын ном нь хүслийг ургуулдаг мөр хэмээгдэг тул жолоо цулбуургүй хүсэл шуналтаа автаад эсвэл бүр өөрт бүх хүслийг улам аривдуулчих юм бол жинхэнэ бүтээлчний мөрд орох нь байна хэмээн санаж болох. Зарим хүмүүс энэчлэн самдаг бөгөөд энэ нь тэр аяараа эндүрл юм шүү. Хүсэл шуналтаа омбох нь тантрын ёсыг бүтээхийн нэр байдагсан бол эдгүүгээ бид бүгдээрээ ихэд боловсрсан тантрын яг зүрх байх байсан гэдгийг хизээч мартаж болохгүй. Чадхаа мэдхгүй элдэрч шунах хүслээр амьдрал дүүрэн ч гэсэн энэ хүсэл бүгдийг дагсаар өдгөө олж авсан цаг ганц зүйл бол улам бүр үл ханахгүй болоо. Энэ яагаад ийм байна вэ? Иглийн хүсэл шунал чухам яагаад зайшгүй гордлох тасарч гонсойн цөхрөхөд хөтлөөд байна вэ? Үүнийг ойлгохгүй юм бол хүсэл шуналыг номын мөрд оруулна гэж бидний яриад байгаа бүхэн тоглоом шоглоомоос өөр юу ч биш болно. За цаашлаад хүсэл шунал ба гүжирдлэг гэж юу вэ? Сэтгэл зохистой ямарваа зүйлийг хүсэх бидний эгэл жирийн шунал нь тухайн зүйлийг харах ухааныг
гажуудуулан мошигдог гэдгийг ойлгох нь хамгийн чухал. Үүний нэгэн тод жишээ нь биегийн харилцааны хүсэл байдаг. Иймэрхүү гүжигдэж гажуудуулсан сэтгэлийн нэгэн жишээ бол хэн нэгэн эмэгтэйд ухаан алдсан эсвэл хэн нэгэн нөгөөдөө ухаан алдсан эрэгтэй байдал байдаг. Хэдийгээр тухайн эмэгтэй ерөнхийдөө аятайхан хүн гэж хэлэгдэхээр байхад л нөгөө эрэгтэй хүсэж унална. Эмэгтэй гон үтсгэлэн, гоо үтсгэлэн энэдэмтэйгээр хитийдүүлдэг. Түүний шунал хүсэл нь хитийдэх тусам эрэгтэй санаандах эмэгтэй дүр төрх нь улам бодиттой бос болно. Явн явсаар нөгөө дүр төрх нь бодит байдалтай ямарваа хамааралгүй болж ирдэг. Ингээд өнөөх эр эмэгтэйд өөрт нь дурлахын оронд эмэгтэй талаар өөрийн бүтээсэн санаанд ухаанаа алдна. Ийхүү гүжирдэн хитийдүүлэх нь аль нэгэн соёл иргэншлэлээр хязгаарлагддаг юм бишээ. Харин хаа сайгүй байдаг зүйл. Хоёр хүн бие биенээ асар хүслийн нүдээр харах үед нэг нэгнийхээ талаар санаанд багтамгүй зүйлсийг зохиодог. Ямар үзэсгэлэнтэй юм бэ? Гаднаас нь ч дотроос нь ч тэр үйлх юм өчүүхэн жалгаа хэмээдэг. Ийхүү нэгэн сайхан төгс үлгэр домгийг зохиочдаг өөрөө. Ингээд ухаанаа алдан шунснаас нөгөөгийнхөө дутагдaltaй талыг анзаарах сөхөөгүй сохроод харин сайн талыг нь байж боломгүйгээр дөвлөгөн. Ийхүү дөвлөгөх нь хөсөн шунгатаа автсан сэтгэлийн мохор сохор төрвөл гүжирдлэг төдий юм. Ихэрч бай, багаарч бай, ийхүү дөвлөгөн гүжирдэх нь иргэний хөсөн шунал бүхний авир аяг юм. Бид өөрийн шунж хүссэн зүйлийн гоо сайхан үнц нь юу байдаа ч гэсэн тэрхүү хэрэг хэмжээнээс нь хитийдүүлэн дөвийлгөөд үнэн мөн чанарыг нь олж харахаа больдог. Жишээлхэд хэн хүн орон болон өтөж байдгаа гэдгийг мартачихдаг. Түүнийг үрд мөнхийн үсрэхэнтэй сайхан сэтгэл зогстой Тэрчлэн үргэлжилж бидэнд баяр баясгалан сэтгэл ханамжийг өгч байх мэтээр дүрстэлэн санддаг. Энэ хүн мөнхийн үзэл нь мэдээж бодит байдлаас асар зөрүүтэй бөгөөд ингэж санах нь гагц сэтгэл гонсой цөхрөгөөс өөр юунд ч үл хүргэнэ. Шунж хүсч байгаа бүхнийг мөнх хэмээн хуурамгаар гүжирдэг зуршил бол санаатайгаар үйлдэх зүйл бус гэдгийг ойлгохын чухал юм. Хэрвээ биднээс таны найз залуу эсвэл бүсгүй тань шинэ машин тань эсвэл өөр бусад юу ч байлаа үүрдийн мөнх гоё сайхнараа байх болов уу гэж асуувал шууд мэдээжээр үгүй л гэж хариулна. Өөрчлөгдөх, доройтох, өтлөх үхэхийн хүчний талаар бид дэндүү сайн мэддэг болохоор үүнээс өөр хариу байхын ч аргагүй. Гэвч ихэнх хүний хувьд энэ ойлголт ухаан мэдлэгийн төдий юм. Энэ бол тарих толгойд байгаа бодол санаа болохоос сэтгэл зүрхэнд бүтсэн эрдэм бус юм аа. Хүсэж чунсан зүйлээ хэрхэн харж байгаа сэтгэл зүрхний гүн рүү өнгийн ажвал юмс өөрчлөгддөг гэдэг ухаалаг ойлголттой тань огт нийцэхгүй үрд мөнх байна хэмээх шунах дадал бүхий сэтгэлийг л олж харах болно. Хин нэгний эсвэл ямар нэгэн зүйлийг ихэж шунан хүсэх үед найдвар гордлох тээсэн зүрх сэтгэл хэрхэн чичрэн салгуулахыг ажиглах хэрэгтэй. Бодит байдлаа огт үл нийцэх гордлог агуулаагүйсэн бол ингэж ихээр өмцөх байсан гэж үү? Үүнийг ташаа бүү ойлгоорой. Бидний бодол санаа бүхэн хуурмаг, өнгөцгөн, сэтгэлийн хөдөлгөөн болгон гажууд буруу хэмээн хит шүүмжилгүй байгаа юм шүү дээ. Дурлаж хүссэнээр жаргалтай очих гэж зорддог хэрнээ сэтгэл гонсгор хангалуун бус байсаар байдаг хаа сайгүй хэн бүхний амсаж ирсэн тэр зүйлийг л тайлбарлах гэж оролдож байгаа юм. Үүний учир шалтгааныг ухаарахгүй юм бол хүсэн шунлаа ажиглан сэтгэлийн мөн чанарыг таньж төгс амгалан олно гэдэг итгэл найдвар талаар өнгөрөх болно. За энэ дээр өнөөдрийнхээ номыг төгсгий тийм ээ. Түр завсарлаа. За тэгэхээр хүсэн шунлын тухай бол одоо маш гайхамшигтай альцсан байна. Тэгэхээр ерөнхийдөө энэ дээр хамгийн гол нь бол бурхан багшийн альцсан шүтэн барилдах ухааныг л ойлгох хэрэгтэй. Тэгээ шүтэн барилдах юу юм бэ?
шүтэн барилгыг ойлгох нь хамгийн анхнд нь зүгээр л өөрийнхөө бие дээр маш сайн бэлтгэл хийгээд өөрийнхөө биеийг сайжруулах. Тэгэхээр энэ дээр хамгийн энгийнээр бодох юм бол бидний энэ бие жинхэнэ өнөөдрийн бие мөн үү биш үү гэдэгт маш сайн анализ дүгнэлт хийгээд ажиглан шинжилнэ. Ягтал хэрвээ энэ бие үнэхээр миний бие үнэхээр муу юм бол нөгөө нэг олон жилийн өмнө ихэс төрхөд байсан нөгөө улаан алзраа нэлцраа байсан тэр өлгийндээ яагаад буцаад орж чадахгүй байгаа юм бэ? Эсвэл хэдэн 10 жилийн дараа ч юм уу, эсвэл хэдэн жилийн дараа ч юм уу би байхгүй л болно шүү дээ, тийм ээ. Тэгвэл энийг бас бид яагаад бодцолохгүй? Тэр юмс бүхэн ертөнцийн замаар өөрчлөгддөг гэдгийг маш саалах. Залуу насны амьдрал бол нэг л зуны цэцэгтэй л адилхан. Зун өнгөрлөө, намар боллоо, цэцэг хагадраад л өгөөл. Дараа нь цас даа. Хүйтэн бол, өвөл болно. Дараа нь дахиад хавар цаг ирнэ. Дахиад навч нахаална. Тийм ээ. Дахиад цэцэг сайхан дэлгэрэн дэлбэлнэ. Ингээд бодохоор зэрэг ертөнцийн зам гэдэг маш сайн ухаарах хэрэгтэй юм аа. Тэгэхээр энэ хүсэл шуналын гол өгөх үүсвэр яг юун дээр ашиж байна гэхээр бид ертөнцийн замаас гажууд юм дандаа хоосон хийсвэр төсөөлөд боддог. Гэтэл энэ хөө ертөнцийн зам захирддаг нэг ч юм байна. Бурхан багш гэсэн айлцсан байдаг. Хамгийн сүүлийн сургаал Нирван дүр тодорхой хам бурхан багш айлцсан. Миний шав олон гэлэнгүүд ээ. Би бол одоо ингээд өнгөрөөд алга болж байгаа юм биш ээ. Хэрвээ та нарт миний загсан сургаал нам зүрхэнд чинь байж л байвал би та нарын зүрхэнд гэрэлтсэн хэвээрэд байх болно гэж. Энэ бол гайхамшигтай айлтар. Тэм учраас насварсан хүний амнаас уншдаг дагаа ашиг годог гэж нам бий. Тэр ном дээр айлцсан байдаг. Нөхчих цагийн судар. Нөхчих цагийн бэлэг бэлгэн гэж юу юм бэ? Дага ишиг. Синдүг на ишиг бана санжи шин дуу мацгийн дөвши арав дуу гомрж байгаа гэж байна. Сэтгэлдээ үнэхээр юм ишиг бана бэлэг бэлгүүнийг төрүүлж чадвал тэр бурхны айлтсан сургаал бурхан багшийн гайхамшигтай тий энэ шүтэн барилдахын сургаал энэ хоосон чинээс сургаал энэ нэгүсэн гүйцэтгэлийн сургаал энэ бусдыг хайрлах хамгаалах айлх бусдыг бурхан болгоё гэсэн бодцтгийн сургаал энэ л байвал синдогна шима санжаа шимдуу маз дүши яруу дуу гомж юм бурхны өөр газраас хайх ямар ч хур мэдлийг үс хэрэггүй гэж түү бурхан тантай цуг орч жоо гэсэн энэ бол гайхамшигтай сургаал за ингэ өнөдөртөө ингэ түр завсарлая жан чөөсэм чөөгрэм бүчи Мачи банам жүрэж Чиванэм бомэд барэян Омэн ондо бэлварашо Om dare dare man dare so han jaya jaya siddhi siddhi phala phala a ha sha sa ma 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 ho ne sa me da